Энэ бол танай байгууллага. Танай хамт олон амжилттай үйл ажиллагаа явуулахын тулд хоорондоо мэдээлэл солилцох, ажлаа төлөвлөж батлуулах, албан бичиг хөтлөх, хурал уулзалт хийх, багаар ажиллах зэрэгээр байнгын завгүй ажилладаг. Асуудал нь юу вэ гэвэл заримдаа төлөвлөгөөтэй ажил хугацаанд амжихгүй байх тохиолдол гардаг. Хэн ямар ажил хариуцаж хэзээ дуусгах нь тодорхойгүй. Хэрэгцээт файл, чухал мэдээллүүдийг олоход хэцүү байдгаас болж ажлын гүйцэтгэлийг хянахад хүндрэлтэй болдог. Ингэх зуур цаг хугацаа явж мөнгө урссаар. Энэ нь танай байгууллагын дотоод зохион байгуулалт нэг л болж өгөхгүй байна гэсэн үг. Гэхдээ эдгээр асуудлыг аль хэдийн шийдсэн байгууллагын удирдлагын цогц систем Able-ийг танилцуулж байна. Та ердөө ганцхан нэвтрэх эрхээр хандаж байгууллагынхаа бүхий л дотоод зохион байгуулалтын асуудлыг шийдвэрлэж чадна. Болдын компани AB системийг хэрэглэдэг. Болд ажлаа төлөвлөж, бусдад ажил даалгаж, ажлын гүйцэтгэлээ хянаж, мөн удирдлагууддаа хормын төдийг тайлгнаж чаддаг. Олон нийтийн сүлжээ ашиглан санал асуулга, хэлэлцүүлэг явуулж файл солилцдог. Заримдаа гэрээсээ юм уу? Аялал зугаалга, томилолтоор явсан үедээ ямар ч ухаалаг төхөөрөмж ашиглан AB системд хандаж ажлаа чөлөөтэй явуулж чаддаг. Учир нь тэдний байгууллагын мэдээлэл цаг ямагт, цахим орчинд аюулгүй хадгалагдаж байдаг. Энэ бол Болдын амжилтын нууц. Ганцхан Болд ч биш, тэдний хамт олон бүгдээрээ өндөр бүтээмжтэй ажиллаж ихэнх тохиолдолд үүрэгт ажлаа давуулан биелүүлдэг. Хамгийн гоё нь AB систем ажил, хурал төлөвлөхөөс гадна ажилласан цагаа бүртгүүлэх, албан захидал явуулах, байгууллагынхаа бүх хамт олонны мэдээллийг авах, хоорондоо групп үүсгэн харилцах гэх мэт 20 гаруй дэд программуудыг танд санал болгоно. 6 жил туршигдсан 550 орчим байгууллагын өдөр тутмын хэрэглээ болсон Монгол програм Able байгууллагын удирдлагын цогц систем. Та яг одоо Able цэг мн цахим маягаар орж үнэгүй туршаад үзээрэй.